Хаанчмис компани хуба хаяа хөлбөр амтлахад худалдааныхаа аянаа 5 дугаар сарын 14 хүртэл Улаанбаатар хотын томоохон сүлжээ дэлгэрүүд дээр үргэлжлүүлж байна. Хуба хаяа үйлдвэрийн нэрийн бүтээгдэхүүн болсон чацаргын 100% цэвэр охийг томоохон сүлжээ дэлгэрүүдээр бэлэгтэй худалдаалж байна. Тус үйлдвэр нь ямар нэг нэмэлт бүтээгдэхүүн ороогүй чацаргын 100% цэвэр ох органик бүтээгдэхүүн үйлдвэрлэн гаргадгаараа онцлогтой юм. Чацаргын охин хоол боловсруулалтыг сайжруулж, залуужуулахаас гадна ядаргаа тайлж, хүч тамир нэмэгдүүлж, дархлаа сайжруулдаг бол чацаргын үрийн тос нь элэг, ходоод, арсыг эрүүлжүүлж, орчны бохирдол болон бактерийн халдвараас хамгаалдаг байна. Мөн цусан дахь сахарын хэмжээг ихсгэхээс сэргийлж, арьс, ус, хомсыг зөөлрүүлдэг байна. Зөөлөн эдийн тос нь нэм бактерийн халдвараас хамгаалж, биеийн эсрэг үйлслийг сайжруулах шийдтэй юм байна.